Танд яг одоо Unitel Group-ийн бүхий хөтөлбөрийн сонсдог үлгэрийн төвөр хүрч байна. Берман чөтгөр 2-ын үлгэр. Үлгэрийн орноор үргэлжлүүлэн аялах хүсвэл subscribe. Эрт үрдийн цагт нэгэн тосхонд залуу хэр насан өндөр болсон ээжтэйгээ хамт амьдрдаг байжээ. Ээж хүү хоёр дээд язгуурын Берман атал их л ядуу зүдүү амь зуудаг, тав арав хаа ногоо тарьдаг. Алгын чиний газартай навтхар муу оромжтой юмсанч. Хүүгээ гэрлэж халамжтай ажилсаг сайн ихнэртэй болоосой гэж он жил өнгөрч нас нь өндөр болох тусам мөрөөдөх болж гинэ. Хүү минь, чи хизээ гэрлэж гэр орны ажилд минь тусдсан болж бэртэ болгох юм бэ гэж хүүгээсээ асуудаг болжээ. Залуу ир халамжтай сайн ихнэр авч ээжигээ баярлуулах юмсан гэж бодовч даруухан хурим хийхэдч бэлэн хүрхээргүй тун ядуу учир өдөр хоногоор улам дордох ядуу амьдралдаа санаан зовох болов. Тосгоных нь хүмүүс том ходод очин баяжиж хөлжиж ирэх нь цөөнгүй байлаа. Эцэстэн залуу ирж гисэн хот орж хурим хийхэд хүрэлцэх үйц мөнгө олж ирэх хэмээн санаашлуудаад. Ээжээ, би хот орж ажил хийж мөнгө олж ирээд ихнэр авч бүгдээрээ сайхан амьдрий гэж нэг өдөр ээждээ хэлэхэд ихэн эн үгийг сонсоод хүүдээ санаа зовон байж хөө минь битгий яв. Чамаг байхгүй бол энэ дэлхийн бүх алт эрдэнэс байгаад ч надад хэрэггүй. Тэгснээс ядуу зүдүү боловч хүүтэйгээ хамт байсан минь дээр явах хэрэггүй гэж гоё. Ээж минь та бэртэ болгсон гэдэг биш билүү? Хоосон хүн яаж ихнэр тижэх вүлээ? Тийм биз дээ гэжээ. Тэдний гэрийн үүдэнд нэгэн хөгшин бибала мод байдаг бөгөөд тэр модон дээр нэг ч өтгөр амьдран суудаг юмсанжээ. Их хүү хоёрын тэн ярилцахыг сонсоод мөн ч сайхан завшаантай хэрэг байна да. Берманыг явахаар нь дүрд нь хувирч гэрт нь сууя. Тэгвэл ихэн надад хоолонд өгч дулаан гэрт тухтай сайхан байна. Хүү итэн модны оройд даард суухаас залхаж байна. Чөтгөр байхч амаргүй юм аа гэж амандаа өглөн баярлан бодож гинэ. Маргааш өглөө нар дөнгөж мандмагц залуу хэр ээжтэйгээ салах ёс хийгээд насан өндөр ээж нь хүүгээ үдэн нүтэндээ нулимстай үлдчихэ. Залууг аян замд гарахыг харсан өнөөгч чөтгөр харанхуй шүн болохыг тисэн ядан хүлээлээ. Хари бүрий болоход чөтгөр Берманы дүрд ховлж яг адилхан болоод ядуу оромжийн үүдийг тогшов. Ийм орой манад хэн ирдэг вилээ гэж эмгэн гайхан яран очиж хаалгаа нээтэл хүүн зогсож байв. Хүү минь, холын замд гарсан биш үү? Яагаад ийм хурдан ирэв? Юу болов хэмээн асуухад ээж минь таныга орхиод хол явж сэтгэл төвдсөнгүй буцаад ирлээ. Ядуу чилээ тосхондоо л амзуй гэж хүүгийнхэн дүрд ховлсон ч өтгөр хариулж гинэ. Эмгэн ихэд сэтгэл уярч хүүгээ эргээд ирсэнд магнаан тэнийн баярлан яаран сандран хоол унд хийн өгч тухтай амраав гэв. Тинхүү чөтгөр эмгний гэрт хүү шигэн суух болов. Модон дээр байснаа бодвол дулаан тухтай, жаргалтай сайхан байв. Нэг жил өнгөрч залуу Берман төрлөх тосгондоо иргэн иржээ. Ээж минь намайг хараад яасан их баярлах бол. Би хурдхан ээжтэйгээ уулзаж авчирсан бэлгээ өгнөө химэн яаран догдолж хаалгаа тогшов. Гэтэл өөртөө яг адилхан залуу ир хаалга нээснээ Берманыг ууртаа ширтэн. Та юун хүн бэ? Манад ямар хэрэгээр ирэв гэж шалгаалаа. Манад гинэ? Харин та манад юу хийж байгаа юм бэ? Ээж минь хаана байна гэж гайхан асуулаа. Ийм хүү чанга дуугаар ярилцахыг сонсоод эмгэн гараад ирлээ. Ээжээ, юу болоод байна? Энэ юу хүн манад байгаа юм бэ гэхэд энэ миний хүү. Харин та юу хүн бэ гэж эмгэн гайхан асуулаа. Берман жинхэнэ хүн гэдгээ итгүүлэх гэж хичнээн оролцсон ч ихэн ердөө үнэмссэнгүй. Тэрч бүхэл гэртээч оролцсонгүй гин. Хөөхи Берман яах учраа олохгүй зөвхөнгөө бараад гомдлоо хаанд мэдүүлэхээр шийджээ. Хаан залуугийн түүхийг нэг нэгэнгүй сонсоод хоёр залууг хамт тэр химэн зарилэг болгожээ. Хаан тэднийг ээлжлэн харваас усны хоёр тусар шиг адилхан байв.
Тэгээд тэр хоёроос хичнээн асууж байцаасан ч хинэн эмгний жинхэнэ хүү болохыг мэдэж чадсангүй. Залуу бир маань өөдгөө муу чөтгөрт мэхлэгдэж орон гэрээ алдсан гэдгээ өдөр бүр хаанд хэлвж итгүүлж ис чадав. Нэгэн өдөр хааны ордноос гаран уйтгар гонигт автан явж байтал хээр гадаа хідэн хүүхдүүд тоглож байх юм гин. Дэрэг дүр нь гарч явтал нэг хөвөн ирж та яагаад ийм гонигтаа яваан бэ гэж асуулаа. Надад туслах хэн ч алга. Нэг залт муу хүн орон гэрт минь эзэн сууж хайртай ээж минь хүртэл түүнийг хүүгээ гэж итгэжээ. Хорвоод үн шударга юм гэж үгүй болжээ гэж залуу бир маань ихэр татан ойлч гин. Манай хаанд бараалах учир зовлонгоо айлтга танд магад туслах байх гэж хөвөн хэлв. Би дөнгөж сая хаан эзэнд бараалахад ирлээ. Хаан хүртэл учрыг нь олж дөнгөхгүй байгаа юм да гэж гомдолтой өгүүлв. Үгүй үгүй, тэр хаан биш, та манай хаанд бараалах химээн хөвгөн ятхав. Танай хаан гэж хэн байдаг вүлээ? Энэ утагт өөр хаан байхгүй биз дээ гэж залуу бир маань гайхан асуухад та очиод харагдан гэж хэлээд хөвөн гараас нь хөтлөн багчуудын наадаж байгаа газар аваачв. Тэдний дунд нүдэндээ галтай нүүрэндээ цогтой нэгэн хөвөн довон дээр сууж байх юм гин. Бирманг авчирсан хүү тэр дороо мэхийн ослож хаант минь энэ хажин түүх намтартай хүн шудрага эсэг хайж явна гэсэнд сайн санаад хүн та түүхээ яригтун бид сонсъё гэж хаан химээгдсэн хөвөн өчхөд хүүхдүүд аажигнаж байна гэж бодон бирман гомдолтойгоор та нарт инээд надад ханиад болоод байна да гэлээ. Бид тоглоагүй, танд үнэхээр туслахыг хүсэж байна гэж чин сэтгэлээсээ өрөвдөн хэлэхэд хөөрхий залуу ир бүх түүхийг эхнээс нь дуустал ярьж гин. Бид танд туслаж чаднаа. Харин та маргааши мандах нарнаар хааныг бүх сайд төшмөл ард олонтой нь энд дагуулад ир гэлээ. Гэвч би тэднийг хэрхэн яаж авч ирэх вүлээ? Хаан хилэгний толгойг минь авах байхдаа химийн төгшин бодлоо. Тэгээд хаанд энэ тухайгаа айлтгахад хилэгнэж уралсангүй. Харин ч сониуч занууд хөдлөж бүх сайд төшмөл тосхны ард олныг дагуулсаар очлоо гин. Хаан хүртэл шийдэж дөнгөөгүй юм чинь энэ бяцхан хөвгүн яаж чадах билээ гэж бардан бодсон ч өтгөрч бас очжээ. Хөвөн ихлээд нарийнхан хүзүүтэй лонх авчруулаад энэ лонхонд орж чадсан хүн нь эмгний жинхэнэ хүү. Гэрийн бүрэн эрэхт эзэн болно гэхэд гайхаж баламгцсан залуу ир хачин сорилыг болиулах гэтэл мөнөөгч өтгөр жижигэрн жижигэрсээр ялааны дайтай болон ховирч лонх руу ормогц хөвөн бушуухан гэгч нь бүглөөд авлаа. Тэгээд лонхыг далайд аваачиж хаяхыг тушаажээ. Энэ бол хөөрхий бирманы дүрд ховирч бүх хүнийг тэрч байтугай төрсөн ихийг нь ч хүртэл айхтар мэхэлсэн чөтгөр байжээ гэж хаанд тайлбарлажээ. Хаан тэр хөвөний мэрэгэн ухааны гайхан магтаж чи балчираатал яаж ийм мэрэгэн цэцэн болов гэж асууж гин. Бид бол эгэл ардын хөөгтүүд, энэ довон дээр суусан хиндэж болов агуу мэрэгэн ухаан заяаж ээдрээд бэрх хэргийн учрыг төвөггүй тайлч чаддгийг мэдээд бид хааны ордныхан болж наадад гин. Бид энд ээлжээр суудаг. Энэ удаад миний ээлж таарсан юм. Надад онцгой хүч чадал мэрэгэн ухаан үгэ. Энэ довны л ач гэхэн тэрэ. Хаан зарлиг буулган тэр довыг ухуултал маш гоёмсог алтан ширээ болсон байхыг олж гин. Тэр нь тэнгэрлэг 32 үзэгсэлнт дагныг зандан мотор сэлсэн эрдний чулуун шигтгэтэй ширээ байлаа. Хаан болж тоглож байсан ухаанд хүүгийн нэр алдар энэ итгэх даяар алдаршиж харин бирман хүү насан өндөр ээжтэйгэн амар сайханда жаргасан юм гэдэг. Бяцхан үрсийнхээ төсөөллийн ертөнцийг хөгжүүлж Монгол ахуй сэтгэлгээний соёлыг түгээх зорилготой Unitel Group-ийн бүвээ хөтөлбөрийн үлгэрийг хүлээн авч сонссонд баярлалаа.